нэг удаа сонгууль болдог Монгол улсын үндсэн хууль заасны дагуу Монгол улс засгийн бүх эрх ард түмний мэдэлд байна. Монголын ард түмэн төрийн үйл хэрэгт шууд оролцож, мөн сонгож байгуулсан төрийн эрх барих төлөөлөгчдийн байгууллага уламжлалын энэхүү эрхээ эдлэнэ гэдэг. Өөрөөр хэлэх юм бол төрийн бүх эрх мэдэл ард түмний гарт байдаг. А 4 жил нэг удаа улсын хуулийн сонгууль одоо болж төрийн эрхээ шилжүүлдэг. А тийм болохоор энэ 4 жил нэг удаа болдог сонгууль маш шударга болох ёстой, хуулийн дагуу болох ёстой. Тантай санал нэг байна. Урд нь сонгуулийн үйл ажиллагаа зохион байгуулах үүрэг бол улс төрийн намууд зохион байгуулалтанд оролцдог байсан бол сонгуулийн төв байгуулгын тухай хууль, сонгуулийн хуулиудаас өөрчлөлт оруулад төрийн жинхэнэ албан агч нар сонгуулийг зохион байгуулдаг болсон. Сонгуулийн эрх орооны гишүүдээс ахуулаад тэр тойрог хэсгийн ороод ажиллаж байгаа бүх хүмүүс сонгуулийн төрийн албан агч байна. Ямар нэгэн одоо нам эвсэл, ямар нэгэн нэр дэвшил үүсгэх хэрэггүй ёсгүй. Хэрвээ сонгуулийн хууль тогтоом зөрчих юм бол ямар нэгэн асуудал гарах юм бол эрүүгийн хуулийн хариуцлага хүлээх юм заалттай. Тийм болохоор одоо төрийн албан агч нар бол шударгаар хуулийн дагуу сонгуулийг явуулах үүрэгтэй. Энэ ч үднээс сонгуулийн ерөнхий орооны гишүүнээр одоо томилогдож байгаа хоёр нөхрийг энэ шаардлагын үднээс оруулж ирж байгаа. Сонгуулийн төв байгуулгын тухай хуулийн 4-2-т хорооны 5 гишүүнийг төрийн байгуулалтын байнг орооноос санал болгоно. Ингээдтэй төрийн жинхэнэ албан агчтай санал болгоно гэсний дагуу оруулж ирж байгаа. Өнөөдөр нэр дэвшигч Баатарч бол Монгол Улсын цаг төрийнх газрын дарга. За нэр дэвшигч Баасан дож бол улсын бүртгэлийн газрын дарга юм сонгуул төрийн албан тушаалд ажилладаг хүмүүс. Орон тооны бус хүмүүс орхож байгаа. Сонгуулийн зохион байгуулахад цагдаагийн байгууллага, бүртгэлийн байгууллага хоёулаа маш одоо чухал үүрэгт оролцдог. Энэ одоо албан ажлын шаардлагаас орж ирж байгаа. Урд нь одоо ажиллаж байсан инх төр бас наттай хамт намайг сайд багт цагдаагийн газрын дарга ажиллаж байсан. Яг энэ үедээ сонгуулийн хөрөнгө шин ажиллаж байсан. Бүртгэлийн дарга байсан Содхуу бас наттай хамт ажиллаж байсан. Өнөөдөр чөлөөлж байгаа. Энэ ажлын албан ажлын шаардлагаас холбогдож одоо чөлөөлж байгаа болохоос биш. Ямар нэг одоо өөр асуудал байхгүй. Энийг таа бүхэн бас ойлгороо гэдгийг бас хэлье. За, сонгуульд нэр дэвшигч нарын одоо хууль зохион байгуулах гэм гүтгэх, доромжлох гутаах асуудал ярьж байна. Сонгуулийн хууль бид нар маш хатуу заалт оруулсан. Сонгуульд нэр дэвшигч байгаа этгээд өрсөлдөгчөө гүтгэх, гутаах, доромжлох юм бол тэр этгээдийг тэр нь тогтоогдох юм бол нэр дэвшүүлэхгүй байх үүргийг сонгуулийн эрхээр хүлээж байгаа. Тийм болохоор одоо югдээ сонгууль болох жоготой холбоотой бие биенээ гутаах, гүтгэх, доромжлох энэ асуудал хэрэгс хитэрч байгаа үнэн. Тийм болохоор энэ дээр сонгуулийн эрхийн ороо илүү бас анхаарч ажиллах ёстой. За, мөн одоос нэр дэвшигчийн одоо тэр гүтгэж байгаа, утааж байгаа, өрсөлдөж байгаа утааж асуудлыг бид нэр холбогдох байгууллагууд нь маш хурдан одоо хандаж таслан зогсоох бас үүргээ бас бид өөрсдөө бас биелүүлэх ёстой. Ингэж ажиллахгүй бол үнэхээр одоо сошиал арай л одоо хитгий бас бие биенээ гүтгэж, гутааж, доромжилж байгаа. Энд дэр одоо сонгуулийн байгууллага цаас цааш та илүү анхаарч ажилласаа нэр дэвшигч нар ч гэсэн бас өөрсдөө их ашиг хамгаалалт тал дээр бас илүү санаачтай байхыг хүсэж байна. За, сая бас ярьж байгаа сонгуулийн зохион байгуулалттай холбоотойгоор тагнуулын байгууллага, цагдаагийн байгууллага, улсын бүртгэлийн байгууллага гэдэг энэ төрлийн байгууллагуудын чиг үүргүүд дээр бас тодорхой анхаарах асуудлууд байгаа. Тийм болохоор энэ дээр бас цааш цаашдаа бас манай улсын хурлаас байдаг юм уу одоо хууль зүйн байнг ороос анхаарах асуудлууд байгаа. Тагнуулын байгууллагын тодорхой чиг үүргүүдийг цагдаагийн байгууллага руу шилжүүлэх байх гэдэг. Энэ болгон дээр бас бидний цааш цаашдаа илүү анхаарч ажиллахгүй бол хэтхий одоо юу гэдэг юм бас одоо таагийн баасан хөвшин ярьж байгаа тэр хууль хүчний байгууллагуудаас төрийн эрх гэдэг юм янз янзын байдлаар асуудал гарахгүй байх тал дээр бид анхаарч ажиллах ёстой гэдэг дээр бол санал нэг байна. Тэгээд эцэст нь одоо хэлэхэд сонгуулийн ерөнхий ороо бол энэ сонгуулийг хуулиар Монгол улсын хэмжээнд зохион байгуулах үүргийг хүлээж байгаа. А сонгуулийн ерөнхий ороо бол үндсэндээ нэлээд одоо эрх мэдлийн сонгуулийн ерөнхий ороо шилжсэн. Урд нь одоо юу гэдгийг ямар нэгэн байдлаар одоо хууль хяналтын байгууллагууд шүүхийн байгууллагууд оролцдог байсан бол энэ оролцоо бол харьцангуй багассан. Одоо сонгуулийн ерөнхий ороо одоо эцсийн шийдвэр гаргаж явах нэлээд одоо их үүрэгтэй хариуцлага оролцож байгаа. Тийм болохоор сонгуулийн ерөнхий ороос энэ үргээ хуулийн хүрээнд сайн байгуул зохион байгуулж ажиллах бах. Энэ ч үүднээс за гишүүд асуулт асууж үг хэлж дуусна.